Сайн байна уу? Намайг Лхагвалхүмээ гэдэг. Сайн байна уу? Намайг Ажаасүрэнгийн Отгончимэг гэдэг. Намайг Нэмгарын Баасандорж гэдэг. За, сайн байна уу? Намайг Баттатрын Цолгончимэг гэдэг. За, намайг Батчулуун авагтай Шижир гэдэг. За, намайг Энхцэцрэл гэдэг. Цэрэнгийн Мөнгөнбилэг байна. Намайг Цэрэндолгорын Пүрэвцэрэн гэдэг. Намайг Гомцэрэнгийн Нямцэцэг гэдэг. Намайг Дарамсэнгийн Жаргалдулам гэдэг. Намайг Батхуягийн Алтангэрэл гэдэг. 2012 оноос мэдээллийн ажилтнаар ороод одоо хүртэл 1950 лавлагтаа ажиллаж байгаа. За, би 1919 50 мэдээллийн лавлагтаа 2013 оноос хойш одоо хүртэл ажиллаж байгаа. Би 1919 50 лавлагад үйлчилгээний ахлах хийдэг байгаа. 1919 50 лавлагтаа бол анх 2014 онд мэдээллийн ажилтан буюу оператороор анх ажилд орж исэн. Тэгээ 1919 50 мэдээллийн лавлагад 13 дахь жилдээ мэдээлэл технологийн ажилтнаар ажилладаг. Лавлах үйлчилгээний салбарыг нэгэн шинэ шатанд хүргэж, амжилтын өөд зогсолтгүй тэмүүлж ирсэн тус хамт олонны хөгжлийн түлхүүр нь ажилтан албан хаагчид нь билээ. Цаг минутаар хэмжигддэг мэдээллийн эринд түүнд тохируулан хувьсан өөрчлөгдөж хөгжих нь зөн хэрэг. Тиймдээ ч тус лавлахын удирдлагууд цаг ямагт албан хаагчдаа хөгжүүлж, тэдний ур чадвар мэдлэг оюунд хөрөнгө оруулалт хийсээр ирсэн. Энэ удаа 15 жилийн ойдоо зориулж оюуны хөрөнгө оруулалт хийж, залуусаа гадаадад сурган мэргэжлийн англи хэлтэй болгох зорилго тавьжээ. Лхагвадулам 2013 оноос 1919 50 лавлахад ажиллаж буй шинэ залуу боловсон хүчин. Тэрээр англи хэлийг богино хугацаанд чанартай сургаж чаддаг Филиппин улсыг зорьсон тус лавлахын хамт олонны хамгийн анхны гадаад дахь элч төлөөлөгч юм. Түүний дараа 1919 50-ын олон залуус хөлийг салхаж дэлхийн хэл болсон англи хэлийг сурах эрхэм зорилгоо биелүүлэхээр явсан юм. Филиппин улс 110 орчим сая хүн амтай, хүн амынх нь 90 гаруй хувь нь англиар ярьдаг. Монгол улсад хамгийн ойр ойрших англи хэлтэй улс юм. Нийслэл Себу хотод англи хэлний сургалт явуулдаг 200 гаруй сургууль бий. 1919 50 лавлахын залуус Филиппин улсын англи хэлний сургуулиудын Монгол дахь албан ёсны төлөөлөгчийн газар Масс академиар дамжуулан сонгосон сургуулиуддаа суралцахаар ирцгээлээ. Масс академи болон 19 50 лавлахын англи хэлтэй монгол залуус хөтөлбөрийн хүрээнд миний зүгээс Филиппин улсын Себу хотод байрладаг Нилс англи хэлний сургууль за 2019 оны 5 сараас өдийг хүртэл тасралтгүй сурж байна. Себу хотын IMS академид англи хэл сурахаар ирсэн байгаа. За, яг одоо болохоор би Филиппин улсын CIA англи хэлний академид 6 сарын хугацаатай англи хэл сурахаар ирээд 3 сарын хугацаа маань өнгөрсөн байна. Би Филиппин улсын Себу хотын Села сургууль дээр ирээд суралцаж байна. А манай сургууль нь яг мэдээлэл технологийн чиглэлээр англи хэлний хичээлийг ордог. А тийм учраас би Genius English Academy-г сонгож энд ирж сурч байгаа юм аа. За, би яг одоо Тэд бол 1919 50 лавлахынхан. 1919 50 лавлах үндэсний хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг. Монгол улс жилд 1 сая жуулчин хүлээн авах зорилго дэвшүүлсэн энэ үед лавлах үйлчилгээг олон улсын түвшинд хүргэж, гадны жуулчдад хүссэн мэдээллийг нь цаг алдалгүй хүргэж ажиллахын тулд англи хэлтэй залуус хөтөлбөрийг хэрэгжүүлээд байна. За, манай 1919 мэдээллийн лавлах нь Филиппин улсын англи хэлний сургуулиудын албан ёсны төлөөлөгчийн газар Масс академиар дамжуулаад нийт ажилтан албан хаагчдаа бол англи хэлнийх нь боловсролд анхаарч шат дараатай сургалтуудыг явуулж байгаа. Тийм болохоор манай 1919 50 лавлах маань үйл ажиллагаа үйлчилгээндээ англи хэлээр лавлгаа өгөх ийм төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа юм аа. Мэдээллийн ажилтан болон ерөнхийдөө манай лавлагт ажиллаж байгаа хүмүүсийн хувьд бол англи хэл бол маш чухал. Монгол улсаас хэрэглэгчид холбогдохгүй өөр улсын өөр иргэд бол манай лавлах руу холбогддог. А энэ тохиолдолд бол бид нар зайлшгүй англиар ярьж байгаа, зайлшгүй тухайн хэрэглэгчид бол үнэн зөв мэдээлэл өгөх шаардлагатай байдаг. Англи хэлээр ер нь бүх төрлийн одоо лавлгааг өгдөг болохын тулд манай байгууллага зорилго тавьж ажиллаж байгаа. Энд ирэх гол шалтгаан маань болохоор англи хэл сурах, мэдээлэл технологийн албаны хүн бол зайлшгүй англи хэлтэй байх ёстой байдаг. 1919 мэдээллийн төв маань 24 цагийн турш хэрэглэгчдэд үйлчилгээгээ үзүүлдэг. За, ирээдүйд олон улсын стандартад нийцсэн лавлах үйлчилгээ үзүүлэхийн тулд дотоодын ажилчдаа Филиппинд англи хэл сурах маш том боломжийг бас бид нарт олгоод одоо би энд ингээд ирээд англи хэл сурч байна. Залуус маань англи хэлийг орчинд нь сурахаар ирсэн. Зорилгоо биелүүлэхийн тулд тэд шамдан суралцсаар байна. Филиппиний сургуулиуд англи хэл сурах бүхий л боломж нөхцөлийг хангаж өгчээ. Тэд оюутны хотхонд байрлаж, тохилог анги танхимд хичээллэж, ганцаарчилсан байдлаар сургалт авч 7 хоногийн 5 өдрийг зөвхөн англи хэл сурахад зориулж байгаа юм. Сургуулиудад нь өдрийн 3 хоол, чөлөө цагаа өнгөрөөх спорт болон бүжгийн залууд, 24 цагийн харуул хамгаалалт, өрөөний цэвэрлэгээ угаалга гээд бүхий л зүйл бий. Юунд ч санаа зовохгүй сурах боломжийг бүрдүүлжээ. Филиппин улсад англи хэл сурахын маш том давуу тал нь гэх юм бол нэгдүгээрт сургалтын чанар байгаа. За, Филиппин улсад ганцаарчсан сургалт явуулдаг, маш чанартай сургалт явуулдгаараа онцлогтой. Өдөрт 6-аас 8 цагийн хичээл ордог. За, 6-аас 8 цагийн хичээлийн маань 4-өөс 5 цаг нь бол ерөнхийдөө яг ганцаарчилсан хичээл. За, үлдсэн 4 цагийн 1 цаг нь болохоор гадаад Америк багштай хичээл ордог. За, үлдсэн 3 цагийн хичээл нь олон улсын оюутнуудтай хамт групп хичээлд хамрагддаг байгаа. Дээрээс нь дэлхийн 45 оронд хамгийн алдартай англи хэлийг ердийн аргаас 4 дахин хурдан сургадаг Калн хичээлийг за сургууль дээрээ судалж байгаа. Англи хэлний багш нар бол маш ур чадвар сайтай, ойлгуулах чадвар маш өндөр. Филиппин багш нарын хувьд бол ганцаарчилсан хичээл авахад маш оюутныг яг одоо юу ойлгохгүй байна ч юм уу, яг тэр тал дээр маш сайн анхаарч бидэнд аягүй сайн тусалдаг нь надад маш их таалагдсан. Дүрмийн талаас нь, за мөн ярианы талаас нь, унших чадвар, хэллэг талаас нь бүх тал дээр нь анхаарад зэрэг зэрэг ингээ хөгжүүлээ явцдаг байгаа. Би өөрөө one to one хичээлдээ маш их дуртай. Яагаад гэхээр нөө манай багш нар яг надад зориулсан хөтөлбөр болон бусад арга барилыг бол илүү түлхүү дүрэм, яриа, pronunciation гэх мэт бүх зүйл дээр бол тулж ажилладаг. Филиппинд ирээд англи хэл сурахад бол мэдээж амаргүй. А хамгийн гол нь энд ирж сурж байгаа давуу тал юу вэ гэхээр англи хэлтэй хүмүүс энд байнга гадаа байгаа учраас хэрэглэх шаардлагатай болдог. Тийм учраас одоо сурах маш том давуу тал болдог. Монголд англи хэл сурахад бол зөвхөн нөгөө тухайн ангидаа ирээд англи хэл сурж байгаа орчиндоо ирээл зөвхөн одоо англи хэлний орчин бүрддэг. Ангиасаа гараа явлаа дүүрэн монголчууд шууд монголоор яриад тухайн өдөр орсон хичээлээ ч юм уу дүрмээ ч юм уу мартах тохиолдол байдаг. За, орчинд нь ирж сурж байгаагийн давуу тал бол ерөөсөө чи харилцаанд орж байгаа бүх хэрэглэгдэхүүн чи ерөөсөө англиар. За, чи дэлгүүрээс ороод хүссэн юм авах гэлээ чи тэрийг үнэ нь хэд юм бэ? Тийм юм байна уу гэж асуухад л ерөөсөө чамаас англи хэл шаардна. Миний бодлоор бол Филиппин бүх хүмүүс англи хэлний багш юм шиг санагдсан надад. Дэлгүүр болоо одоо ингээ гадуур ингээ явхад бүх хүмүүс найрсаг. Өдрийн хэд таарсан ч байнга мэндэлж байдаг. Хэлний мэдлэг сайжрахаас гадна өөр одоо орчинд орж өөр соёлыг мэдэрч байгаа надад маш их таалагдсан. За, манай сургууль дээр гэхэд Япон, Солонгос, Вьетнам, Хятад, Тайван гэх мэт маш олон орноос оюутнууд ирдэг байгаа. Тэр оюутнууд маань хоорондоо ингээд найзлаад өөрсдийнхөө хэлээр заримдаа яриа явчихдаг. А тэгэхэд миний нэг давуу тал нь гэх юм бол нэг ч монгол оюутан байхгүй учраас би тэр хүмүүстэй ярилцаж ойлголцохын тулд англи хэл сурахаас өөр надад ямар ч арга зам байхгүй. Тийм учраас нэг бодлоор нэг ч монгол оюутан байхгүй сургууль дээр ирнэ гэдэг маань миний хувьд маш том давуу тал болсон гэж бодож байгаа. Филиппин улсын онцлог нь гэвэл дэлхий дээр англи хэлний хэрэглээгээрээ гурав дахь том орн байгаа. За, мөн газар зүйн байршлаараа Монголтой хамгийн ойрхон оршдог гэдгээрээ бас давуу тал. Ялангуяа Филиппин улс бол одоо бусад Европын орнуудыг бодвол ерөнхийдөө аягүй хямд зардлаар яг орчинд нь богино хугацаанд англи хэл сурах боломжийг олгодгоороо давуу талтай байгаа. Филиппин улс маань 110 сая гаруй хүн амтай бөгөөд түүний 90 гаруй хувь нь англи хэлээр чөлөөтэй ярьдаг тул та хаа ч явсан англи хэлээр чөлөөтэй ярих боломжтой. Ерөөсөө орчин тэр чигээрээ англи учраас та зөвхөн хичээл дээрээ англи хэлийг сурах бус бусад бүх орчинд англи хэлээ давтсаар англи хэллээ ингээд англи хэлнийхаа хичээлийг хийсээр байх болно гэсэн үг. 5 өдрийн турш зөвхөн англи хэл дээр олон сонирхолтой сургалтын хөтөлбөрт хамрагдсан залуус маань амралтын өдрүүдийг хамтдаа өнгөрүүлэх боломж бүрдсэн юм. Филиппин улс газар зүйн хувьд нэн тааламжтай төдийгүй аялал жуулчлалын салбар маш өндөр түвшинд хөгжсөн. Филиппин улс бол өөрөө аялал жуулчлалын том бүс байгаа. Тийм учраас үзэж харах зүйл маш ихтэй. За, амралтын хоёр өдрүүдийн хувьд гэх юм бол ойрхон гоё далайгаар, бичээр, за гоё арлуудаар аялаж өнгөрөөдөг байгаа. Хаваасан гээд Филиппиний алдартай хүрхрээ байдаг. Тэр хүрхрээ рүү бол явсан байгаа. 7 хоног бүр амралтын өдөр болгоноо нэг нэг газар руу яваад байхад л үзмээр, очиж үзмээр газрууд зөндөө байдаг. Багш нар маань маш олон газрыг бол санал болгодог. Филиппин улсын үзэсгэлэн Цебу хотод байрлах Сирайо Garden цэцэрлэгт хүрээлэн нь жуулчдын хамгийн их очих дуртай газруудын нэг. Өнгө өнгийн цэцгээс алаглах уг хүрээлэнг бяцхан Амстердам гэж нэрлэх нь ч бий. Temple of Leah, Себугийн Таж Махал буюу хайрын сүм гэж нэрлэгддэг дурсгалт газар жуулчдын хөлд дарагддаг. Долоон давхар өндөр 5000 м хавтгай дөрвөлжин талбайтай эртний Ромын архитектураар сэдэвлэсэн энэ бүтээн байгууламж 2012 онд баригдсан ч өнөөдөр Филиппинийг илтгэх нэгэн чухал газар болжээ. Далайн амьтдыг хамгийн ойроос харах боломжтой Себугийн далайн амьтны хүрээлэн бүхий л зүйлийг нэг дор цогцлоосон G парк, байгалийн үзэсгэлэнт газар болох Кавасан хүрхрээ, цагаан элс тунгалаг устай наран шарлагын Сумилан арал, Шарктай хамт шумбах, далайн эргийн хамгийн романтик газар болох 10,000 цэцэгсийн кафе, аяллыг сонирхолтой болгох Happy Beach Cebu, эртний Fort San Pedro цайз гээд Филиппинд ирсэн л бол заавал үзэх ёстой газрууд олон бий. Тэд 6 сарын турш Филиппинд суралцахаар ирсэн. Олон сарын турш гэр бүл, найз нөхдөөсөө хол байсан залуусыгаа эргэж очихоор 1950 лавлахын хэсэг хамт олон нь 3 сарын дараа Филиппинийг зорьсон юм. Амьдрах орчин, сургалтын үйл ажиллагаатай танилцахаар ирсэн тэд халуун дотноор уулзалдаж хамт олныхоо сэтгэлд шингэсэн илгээмжийг хүлээн авсан юм а. Эх орноосоо хол хэдий ч бүгдээрээ нэг дор уулзаж, аяны богцоо задлаж, Монголоос ирсэн ааруул борцоо идэж, Монголд үлдсэн олон залуусынхаа сэтгэлийн үгийг сонсож, амьдралд олон тохиолдохгүй нэгэн торгон мөч Филиппинд өнгөрсөн юм. Филиппинд элч төлөөлөгч болж очсон залуусад хамтдаа цагийг өнгөрүүлж уулзах мөч хомс. Өөр өөр сургуульд шахуу хөтөлбөрөөр суралцаж байгаа тэдэнд хамт олон нь сэтгэлийн үгтэй ил цагтал илгээж амжилт хүссэн юм а. Манайхаа ингээд 19 тавилан авлахын хамт олноос маань ингээд бид нар өөрсдийнхөө сэтгэлийн үгийг бичээд ингээд ийм хөөрхөн бэлэг илгээсэн. Тэгээ ингээд бүгдээрээ ингээд эхнээсээ аваад нэг нэгийг аваад уншаа авчий гэж бодож байна. Йоо, ямар гоё. Бүгд ингээ аймар юм хөөрхөн. За, үргэлж бусддаа үлгэр жишээ болж байдаг дайчин золбоолог хөөрхөн эгч нар шүү. Гоё гоё газраар явсан зураг хараад бүр явмаар санагдаад байна. Нандин Эрдэнэ гэсэн байна. Ямар гоё. За, та бүгддээ сурлагын болон ажлын өндөр амжилт хүсье. Хүчтэй байгаарай. Үргэлж инээд гэрэлтүүлж яваарай гэсэн байна. Баярлалаа. Баярлалаа. За, амжилт хүнийг шилж сонгодгүй юм, харин хичээсэн хэн бүхнийг амжилт дагасаар байдаг fight юм, тийм ээ. Хайртай найзууд минь, та нарыгаа зөндөө их санаж байна шүү. Санасандаа заавал хүрээд ирээрэй. Хайртай шүү. Хайртай шүү. Ажлынхаа сэргэлэн хөөрхөн бүсгүйчүүддээ аз жаргал сайн сайхныг хүсье. Онц сураарай, амжилт гэсэн байна. Манай нөгөө нэг юу чинь сургууль өөрөө call center тэй. Тэгээд шууд видео call оор лавлгаа өгдөг. Одоо ном гэх юм бол шууд ингээд нөгөө ном үзүүлээд, хуудсыг үзүүлээд, бүтээгдэхүүнийхээ ингээд танилцуулгыг үзүүлээд, тэгээ хүүхдүүд холбогдох юм бол хүүхдүүд заримдаа аягүй холбогддог. Хүүхдүүд холбогдох юм бол яг ардаа ингээд нөгөө оператор нь цагтай. Тэгээ нөгөө хүүхдүүд одоо ингээд цаг тэд болж байна. Чи одоо яг яамаар байна? Яаж туслах уу гэд үлгэр ярьж марж өгөөд аягүй гоё лавлгаа өгдөг. Лавлгаа нэг хэсэг хэрэглэгч рүү холбогдоод, за манай ингээд оператор ямар байсан бэ? Танд нэмж хэлэх санал хүсэл байна уу гэсэн чинь нэг хүн би одоо 1950-ын операторыг харж яримаар байна. Операторуудын маань нөгөө хоолой аягүй гоё сонсогддог. Тэгэхээр хэрэглэгч нар маань бас ингээд гоё хоолойтой бүсгүүчүүдийг бас харахыг хүсдэг болоо л тэгсэн байхаа. Бид нар өнөөдөр энэ Филиппин улсад бүгд англи хэлнийхаа сургуульдаа хичээлээ сайн үзэж байна. Хажуугаар нь бас 19 50 лавлахаа дэлхийн жишигт хүргэхийн тулд за Филиппин улс буюу за Азид хамгийн томд ордог call center ийн энэ оронд за тухайн мэргэжлээрээ бас бид нар давхар судалж байгаа. Сурсан мэдсэн бүх зүйлээ байгууллагадаа очоод та бүхэндээ бас зааж өгнө, та бүхэндээ бас хуваалцах болно. 1919 лавлахын хамт олон маань нэгэн оройг G Park-ийн үзэсгэлэнт байгальд хамтдаа өнгөрүүлсэн юм. Энэ үеэр Себу хотыг сонгон аялангаа суралцаж байгаа жүжигчин Баттөмөрийн гэр бүлтэй уулзаж халуун дотно яриа өрнүүлсэн юм а. Монгол хүмүүс байна, тааралдаад хэдүүлээ бас нэг орой бас ингээд сайхан танилцаад манай гэр бүлийг бас одоо оройн зоогонд урьсан 19 50-ийн хамт олонд баярлалаа. Танай хамт олон мундаг хамт олон шүү. Тэгээ одоо манай гэр бүл ч гэсэндээ одоо ингээд Улаанбаатар хотод ямар нэгэн шаардлагатай лавлгаа авахар бол танай лавлага руу хамгийн түрүүнд 19 50 гэж толгойн дотор орж ирдэг. Тэгээ танайх руу л залгаж холбоо барьдаг аа. За, ингээд жүжигчин Батогийн маань гэр бүл болсны 8 жилээ. За, эхнэртэйгээ танилцсаны 13 жилийн ийм тэмдэглэлт өдөр маань ингээ өнөөдөр бас тохиож байгаа юм байна. Тэгээ Батагийнхаа гэр бүлд нь энэ хороогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсээд 1950 лавлахын хамт олноос энэ өчүүхэн зүйлийг гардуулж байгаа юм аа. Баярлалаа. Ямар гоё. Баярын мэнд хүргэе. Хамт олныхоо итгэлийг хүлээж англи хэл сурах том зорилготой явсан лавлах үйлчилгээний төвийнхөнд хамт олон нь гэнтийн бэлэг бэлдсэн юм. Ажилтан албан хаагчдаа цаг ямагт урамшуулж, мэдлэг чадварыг нь үргэлж хөгжүүлж, оюуныг хөрөнгө оруулалт хийж байдаг. 1919 тэр лавлахын удирдлагуудад ар гэрийнхнийхэн зүгээс талархсан сэтгэлээ энэ үеэр илэрхийлж байсан юм а. Олон сар хайртай гэр бүл, ээж аав, үр хүүхдээсээ хол байсан тэд энэ өдөр видео кол хийж чин сэтгэлийн яриа өрнүүлж, нулимс дуслуулан сэтгэл хөдлөсөн мартагдахааргүй нэгэн өдрийг өнгөрүүлсэн юм. Сайн сайн. Сайн сайн уу. Аваад гүйгээд ярилцаад гүйгээд байгаарай заа юу. Амжилттай сурна шүү за. Миний дүү хичээл нь сайн уу? 1919 тав лавлах үйлчилгээний төвийн 15 жилийн ойдод зориулсан англи хэлтэй залуус хөтөлбөр амжилттай үргэлжилсээр байна. Хөтөлбөрийн хүрээнд лавлах үйлчилгээний төвийн залуус Филиппин улсад хэлний мэдлэгээ дээшлүүлсээр. Олон улсын стандартыг нэвтрүүлсэн гадаад зах зээл дээр бүтээгдэхүүн үйлчилгээгээ танилцуулж, Монгол улсыг зорин ирэх жуулчдыг хүссэн мэдээллээр нь хангах эрхэм зорилгодоо хүрэхийн тулд байгууллагын үнэт зүйл болсон ажилтан албан хаагчдаа цаг ямагт чадвагч болсоор байна. Тун удахгүй 1919 тав лавлах англи хэл дээр үйлчилгээгээ явуулах болно. За, Филиппин улсад суралцах энэхүү боломжийг олгосон нийт хамт олондоо болон удирдлагууддаа маш их баярлалаа. Би та нарын итгэлийг алдахгүй. Сайн сураад Монголдоо очиод бусад мэдээллийн ажилтнууддаа туслах болно гэдгийг амлаж байна. Филиппин улсын Себу хотын хэлний сургууль дээр англи хэлний мэдлэгийг маань дээшлүүлэх боломжийг 19 50 лавлахын маань удирдлагууд манай байгууллага маань олгосон байгаа. За, дан ганц монголоороо биш ертөнцийг илүү өргөн цар хүрээтэй юм үзэж нүд тайлах боломжийг олгосон. Энэхүү боломжийг олгосон 1919 50 лавлахын удирдлагууд За, мөн хамт олондоо за бүгдэнд нь бас маш их баярлалаа гэж бас хэлмээр байна. Энэхүү ховор завшааныг олгосон захирлууд болоод хамтран ажиллаж байгаа нийт мэргэжилтнүүддээ Энэ боломжийг олгосон компанийнхаа удирдлагууд болон захирлууддаа Та маш их баярлалаа гэж хэлмээр байна. 1919 та мэдээллийн лавлахын 15 жилийн ой энэ онд тохиож байгаа. За, бидэнтэй хамтран ажилладаг мэдээлэл харилцаа холбооны салбарын бүх байгууллага та бүхэнд 19 50 лавлахаар үйлчлүүлдэг нийт үйлчлүүлэгч харилцагч нартаа Үе үеийн дарга удирдлагууд 19 50 лавлахын хамт олон бүх ажилчдаа 15 жилийн ой баярын мэнд хүргэе. Байгууллагын уураг тарих хөдөлгөгч хүч нь болсон ажилтан албан хаагчдаа бодитоор дэмжиж, мэдлэгт суурилсан бизнесийн үйл ажиллагааг явуулахад Масс академи хамтран ажиллаж байна. Масс академи нь олон улсад байгууллага хамт олонны сургалтуудыг амжилттай зохион байгуулж ирсэн. Энэ удаа бид 1919 та мэдээллийн лавлахын хамт олонтой хамтран англи хэлтэй залуус төслийг хоёр дахь жилдээ хэрэгжүүлж байна. Энэ төслийн хүрээнд бид нар нэг жилд 50 ажилтныг англи хэлтэй болохоор зорин авч ажиллаж байгаа бөгөөд өнөөдөр 15 ажилтан өөр өөрсдийнхөө сургууль дээр очиод амжилттай суралцж байна. Өнөөдөр англи хэл дэлхийн нийтийн хэл болсон. Энэ цаг үед байгууллагын үнэт зүйл болсон боловсон хүчнийхээ одоо чадваржуулах, мэргэшүүлэх чиглэлд хамтран ажиллахыг хүсвэл манай байгууллагын үүд хаалга үргэлж танд нээлттэй болно. Англи хэлтэй Монгол залуус хөтөлбөр үргэлжилсээр.